Эрэгтэй хүн ер нь яг л эрэгтэй ш. Эрчүүд бид нэр яг эрэгтэй ш. Уйлж болно, гомдолж болно, гомдолж болно. Манай аав бас сайн хүн. Өөртөө байгаа зүйлээ хөөхтэй өгөх гэж хичээдэг. Хэлээгүйс нь гэсэн анзаараа тусалдаг. Манай аав бол ер нь шудраг худлаа ярьдаг. Буруу зүйлээ ивэл алтай гэсэн зөв зам руу оруулдаг. Зөв байх юм бол шүлдэг. Хүч тусалж дэмждэг. Тийм хамгийн дотн хэрэгтэй. Телевизэн сайхан хээр тал тийм олон сайхан мянга мянган адуу сүрэг хараад их гоё уншаад Монгол улс төрсөнд бахархдаг. Аавдаа ээж цагийн баярын мэнд хүргье. Үргэлж туршилт эмдэгт баярлдаг шүү. Цэрэг цагдаа эмчнэр Монгол улсын төлөө зүтгэж ард иргэдийг амар сайхан эрүүл мэндийн төлөө зүтгэдэг маш их баярлалаа. Миний бодлоор эрэгтэй хүмүүсийг би мундаг гэж боддог. Айл гэрээ өрхийн тэргүүн болоо тэгээд хүүхдүүдээ илүү бүтэн авч явдаг. Би аавдаа захиа бичиж өгч баярлал. Аавтайгаа тэгээ ээжтэйгээ тэгээ хүүхдүүдтэйгээ ингээд ад жаргалтай амьдрах гэж би боддог. Манай аав сайхан сэтгэлтэй тэгээд бас хүүхдүүдтэй ярилцдаг, миний хичээлд тусалдаг. Би аавтайгаа хамт волейбол тоглох дуртай. Аавыг сүүлд Солонгос явахад нь их санасан. Манай аав байхгүй бол тийм нэг ерөөсөө баяр баясгалан байхгүй болчдөг. Ерөөсөө яриа хөрөө байхгүй бүгдээрээ өрөөндөө ороод чимээгүй болчдөг. Би ээжэд хэлэхгүй нууцаа ингээд аав зөвхөн хэлдэг. Тэгээд манай аав нууц их сайн хатгалж чаддаг. Манай аав их мундаг, хайртай шүү ааваа. Тэгээд сайхан баярлаарай. Эх орноо хайрладаг болохоор бид эмэгтэйчүүд бид нар эрэгтэй хүүхдүүдийг хайрлах ёстой. Аавынхаа би одоо цэрэг гэдэгт нь тийм одоо бахархдаг. Тэгээд одоо хувцас ингээд цэргийн хувцас байдаг шүү дээ. Хувцас өмсөнгүүт нь амар гоё харагддаг. Ямаа гүйц хийж суржээ. Тэгээд ер нь ямаа хийсэн бол гүйцээ. Тэр нь тийм хөө. Аавда цэргийн мэнд хүргэе. Ааваараа маш их бахархдаг шүү. Баярын мэнд хүргэе. Би гэртээ ингээд тийм ээж аавыг ажилдаа чам гэртээ гөлөг оруулж ирээ. Тэгээд яг аавыг гэрлүүгээ орж ирэхэд нь гөлгөө орны дарт авчихсан. Я люблю свою семью и папу, маму, сестренку. Манай барилгын инженер мэргэжилтэй. Аав намайг ингээд таквондод явж байхад дэмжиж тэр үед л би одоо аав шиг хүн болно доо ингээд хүүхдээ ингээд сайн ингээд дэмжиж хүүхдээ ингээд сайн хүн болгоно доо л гэж бодсон. Манай аав намайг одоо тэмцээн уралдаанд явбал дандаа надад туслаж дэмжиж урмын үг хэлж хоёр гараа ингээд өргөөд хичээгээрээ дэмжиж тэгээ аавынхаа үгийг бодоод би тэгээд тулалдаа хүч ороод зоригложоод тэгээд тэмцээнд амжилттай болцдог. Тэгээ манай аав ингээ үүднээс ороод ирэхэд нэг гоё ингээ гэр ингээ дуув дулаахан болоод гоё дүүрээл нэг аав ороод ирсэн чи амар гоё 50 мэдрэмж аваад амар аюулгүй мэдрэмж аваад тийм. 2024 онд Солонгосын аварга шалгаруулах тэмцээн дээр явж байхдаа нэг хүүхэдтэй тултаад би тэр хүүхдээ ялаад одоо дэмжээсээ буугаад би өөрийгөө Монгол хүн, Монгол эр хүн гэж өөрийгөө бахархаж одоо Монгол хүн зоригтой байх ёстой гэж өөрийгөө бодчихсон. Аавда цэргийн баярын мэнд хүргье. Хүүн таньда хайртай шүү. Их орон гэр бүлээ хайрлан хамгаалдаг эрчүүддээ Монгол цэргийн баярын мэнд хүргье. Манай аав ээж хороор Жагтаагийн байгууллагт ажилладаг. Манай аав хичээл зааж өгдөг, доод зааж өгдөг. Бас тэгээд намайг юусыг мэдгүй байхаар зааж өгдөг. Манай аавын хувьд, жагтаагийн хувьд амар гоё идэг. Манай аав сургуулиас ирсэн байгаад зөндөө их санацсан байсан. Манай ангийн хүүхдүүд энэ данаа авсан жагтаа мөгөж л хэлжсэн. Би ааваараа бахархдаг, бас зөндөө хайртай. Би жагтаагийн ажилд нь дуртай болохоор хайртай. Манай аавыг Дүлгөөн гэдэг, нийгмийн ажилтан, гендерийн үндэсний байгууллагт ажилладаг. Би ааваараа их бахархдаг. Аав минь юу ч болсон ингээд намайг дэмждэг, сайхан ханддаг, ингээд намайг хамгаалдаг. Аавтай ер нь байх амар юм тухтай, юмнаас айдаггүй. Ингээд бүх юмыг ингээд эргээр хүлээж авдаг. Хоёр өвөөдөөс би амар их хайртай. Ингээд намайг юу ч болсон ингээд дэмжээд сургаад, ерөөсөө ингээд буруу зүйл хийвэл зөвөөр зааж өгөөл, амар юм тэвчээртэй, хүлээстэй ингээд зааж өгдөг. Аавын зан төлөв байдлаар амар бахархдаг. Аав минь амар юм дараахан, дүлгөөхөн. А гэхдээ яг ингээд буруу юм дээр болохоор хилээд, зөв юм дээр яг зогсдог. Яг ийм үнэн ч яг шударга зан амар их таалагддаг. Хайрт аавдаа, хоёр өвөөдөө, ангийнхаа хөвгүүддээ, Монголын бүх эрэгтэй хүмүүс цэргийн баярын мэнд хүргье. Та бүхэн минь ад жаргалтай сайхан баярлаарай. Манай аав Отгонбатын Наурбанцад гэдэг хүн. Тэгээ бас цэргийн хүн. Миний хүү том болоод мундаг хүн болоорой л гэдэг. Аавтайгаа адилхан хүн бол. Миний хувьд бол аав маш мундаг хүн. Хайртай аавдаа болон цэргүүддээ цэргийн баярын мэнд хүргье. Аавдаа зориулт бол яа нэг өдөр хаан байсан тэнгэрийн хаяа тулсан өндөр төмийн маань хан очих ёстой газраа тусаарлахт нь ханны маань зан эндээ үлдүүл бүх зүйл энгийн эндээ бүсийн дундаж шингэн өөрийгөө нэг мөр мартаад болж хуврын дундаж нэгэн байж чадахгүй би хавчих бүх юм жижиг засар зэнд. Ийм учраас эндээс явахаар гал дундуур би алхаж байна.